Монгол улсын ерөнхийлөгч зарлаг гаргаж Токио 2020 зуны Олимп Паралимпийн наадамд амжилт гаргасан гавья тамирчин Содномпилжээ, М.Уранцэцэг нарт өнөөдөр Хөдөлмөрийн баатар цол хүртээж Хөдөлмөрийн баатарын алтан соёмб тэмдэг Сүхбаатарын одонгоор шагналаа. Эх орно төлөөлөн Токио 2020 зуны Олимп болон Паралимпийн наадамд амжилттай оролцсон тамирчид, багш, дасгалжуулагчид, албаны хүмүүст Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцүүлэх баяр хүргэж амжилт хүслээ. Энэ жилийн Олимп Паралимпийн наадамд оролцсон тамирчдын тоо өмнөх дээд амжилтаа давсан төдийгүй түүхэнд анх удаа нэг Олимпиад 10 тамирчин маань медалийн төлөө өрсөлдлөө. Монгол улсын Паралимпийн түүхэнд 2 дахь алтан медалт нь төрлөө. Анх удаа Монголын 5 шүүгч Олимпийн наадмыг шүүлээ. Та бүхэн дэлхийн дахныг хамарсан цар тахлын хүнд нөхцөлд бэлтгэл сургуультай тасралтгүй хийж нүрийн хичээл зүтгэл хамтын хөтөлбөрийн үрээр хүн төрлөختний эв санааны их наадам Олимпиад эх орноо төлөөлж амжилттай оролцож чадлаа. Та бүхнээр дамжуулан Монгол улс хүн төрлөختний эв нэгдэл, инх тайвны үзэл санаанд хов нэмрээ оруулж хүнд цагийг хамтдаа давах хүсэл зөргөө илтгэлээ. Эрхэм тамирчдаа, тамирчны ялалт хямдхан олддгүйг төр засаг ард түмэн ямагт мэдэрч байдгаа. Олимпийн наадмын маргаашнаас дараагийн олимпийн бэлтгэл эхэлдэг. Ирэх олимпийн наадамд илүү өндөр амжилт үзүүлнэ гэж төр засаг ард түмэн ч итгэж байна. Алдаа оноогоо цэгнэж, амжилт бололтой улам баттан ахиулж, олимпийн аварга медальтнууд олон аравраа төрн гарахыг ард түмэн ч хүсэн хүлээж байгааг би өнөөдрийн чи зориуд онцлон тэмдэглэж хэлхийг хүсэж байна. Та бүхний гэр бүл, үр хөөхөд хамт олон ч хамгийн сайн сайхан бүхнийг хамтдаа хүсэн ёроё. Та бүхэндээ спортын өндөр амжилт хүсэн ёроё. Монгол улс мандан мод болтугай. Баярлалаа. Содномпилжээ Токио 2020 зуны Паралимпийн 16 дугаар наадамд пауэрлифтингийн төрлийн 107 кг-ын жинд 245 кг-ыг өргөж Паралимпийн дээд амжилт тогтоон Паралимпийн аварга болсон юм. Токио 2020 Олимпийн наадмын жуда бүхийн тэмцээний эмэгтэйчүүдийн 48 кг-ын жинд М.Уранцэцэг хүчээ сорьж хүрэл медалийн төлөөх барилдаанд Португалийн Катарины Костаг цэвэр ялж хүрэл медаль хүртсэн билээ. Мөн жуда бүхийн 81 кг-ын жинд зодоглож Олимпийн мөнгөн медаль хүртсэн Саид Малай, 73 кг-ын жингийн хүрэл медаль цогт Баатар, эмэгтэйчүүдийн 53 кг-ын жинд Олимпийн хүрэл медаль хүртсэн олон улсын хэмжээний мастер Болорт Туяа нарт Сүхбаатарын одон хүртээлээ. Мөн ерөнхийлөгчийн зарилгаар Токио 2020 Олимп Паралимпийн наадамд амжилттай оролцсон дасгалжуулагч, шүүгч, эмч болон тамирчдыг төрийн дээд одонгоор шагнаж урамшуулсан байна.